хэлсэн байх санаа. Миний ингээд хувцсуудыг ер нь хийх нь ингээд хар өнгөтэй байхгүй юу? Тэгээд ингээд эсвэл ингээд 100 болж яхад хар юм өмсөд ингээд тэгдэх байхгүй юу? Тэгээд би эйжен сэтгэлийг баярлуулахын тулд цагаан өнгө юм өмсөж чинь. Тэгээд бас дээрэс нь манай хамаатнууд юу яаж байгаа? Нүник үгдүүл юм. Гэр бүлэрээ ингээд өмгнүүд аваад тэгээд тэр өнгөрөө снак бэлдээд тэгээд өөрсдөө тийм ингээд хувцтай ирнэ гэсэн заяо. Тэгсэн чинь манайх оранж өнгө заяо. And I have nothing in orange. Тэгээд би ч гэжтэй манай гэр бүл хин ер нь бэйд юм бэлээ заяо. Тэгээд бид нэр өмсгөл өмсгөж байгаа. Тэгээд нэг өмд цам тавчээ гэж бодоод тэгээд бэм. Тэгээд нэг ихтүүд авчих юм. Одоо амьсгал авах юм байна. Тэгээд надаа я бас яж байгаа дандаа цагаан өнгө амьс байдаг болохоор нэг юм хөдөө явахад амьр хэцүү зэрэг. So hot. Одоо манай аав 2 морь 3 цагийн үед ирнэ. Одоо болохоор цаг 2 цаг авах үед болж байгаа юм. Тэрийг 3 л гэж хэлэх юм да. Би бүртээ явж байгаа болохоор ер нь л баг явж байгаа. Тэгээд биндрийа явах үгүй мэдэхгүй байна. Тэгээд явчихад бүр гоё л байна. Бид 3 алнаа. Тэгээд жоохон хүүхдүүд харах байх л та. Skin care-уудыг хийцгээе. Тэгэхгүй бол нүрэн дээр юм гарна. Би ч одоо ингэдэг нүрэн дээр юм гарахгүй болохоор ингэдэг амар гоё ингэдэг будаг мудаггүй байхтай ингэдэг амар гоё зүгээр л мэдэхгүй байхгүй үү. Юм гарчих юм бол ингэ бүр будсан ч урамгүй заяа. Тэгээд будсан ч урамгүй болохоор би стресст нь. Тэм учраас арьсандаа санаа тавих хэрэгтэй. Тэгээд манай ээж дүү хоёр дэлгүүр орсон байгаа. Unfortunately манай том дүү явахгүй. Манай том дүү бүр хөтөө явж байгаа. За за. Энэ ширээний гэр зэвтэрсэн. 20-нд би эсний хадрафтыг шалгуулах учраас одоо яг даалгавар хийх юм бол 20-20-аас өмнө нэг зовоод ахгүй. Өнөөдөр харагдсан билүү? Өнөөдөр маргааш. А хоёлаа хосын биш үү? Шорт нүртэл. Тийм шорт биш. Let's go. Ямар ч юм хаалга болсон төгчлөө. 3 удаа төгчлөө. Юу флашлайт вэ? Я муха халтар гоё юм шиг даймондс. За манай одоо нэг юм дэх стресстэж байна одоо тайлбарлана. Заагаад. Хатаас гарах гэж дүгжир дүгжирж яваад нэг юм орсон чинь тэгээ дахиад дүгжирж байгаа юм. Э яас гэсэн чинь эд нөхдөд боржоос ажиллах. Замын гот очиж зогссон. Сая sneakers эдсэн чинь жоохон дотор муха хэрэгч боллоо. Би сая ингээ бүслэгээ хийсэн чинь надад gmail ирээд тэгсэн чинь би ариун юу хийдэм ийм нүг summer high руу өрөвч явуулсан байхгүй юу. Тэгээ тэрний ариун нэрчэл тэгээ I got accepted. А гэр бүлэрээ аялт явахын хамгийн гоё юм тийм машин барьж авах юм. Засвал биш зам дээр. Цагдаагүйгэч. Тэгээ цагдаагүй зам дээр. Тэгээ миний их хөвчлэн байдлаас жоохон бартаатай шорон зам байна. Тараа бид нар ёо эргэжтэй газар ажиллаа. Бид нар хамгийн сүүлд ирлээ заяо. Тэгээ бид нарыг амар юм айтаа ухтаж авлаа. Та нараа ийм сонсоо. Чи тиймэр ахгүй шүү дээ. Say hi. Би YouTube дээр тавь. YouTube дээр тавь. Say hi. Say hi. Одоо бид нар color reveal, color party-га эхлэх гэж байна. Тэгээд Дагаага зураглаач хийн. Бид хоёр хөтлөгч хийн. Тэгээд Дагаагагийн утасны камер руу чилжцгээе. Hi guys. За өнөөдөр бид нэр хамаатнуудаараа цуглаад color party хийж байгаа. Тэгээд айл болгоо нэг нэг өнгө сонгоод тэрнийхэн хүнс болон амцнууд болон алкогоолны төрлийн юмнууд авчирсан байгаа. За тэгээд хэдүүлээ айл болгоо ямар ямар ус ундаа, жимс амттан алкогоол авчирсныг бүгдээрээ үздцгээе. Гэр бүл нэ. Бараан. Үйл ясныг имэрхүү. За энд ямарч бэлтгэл ажил явагдахаар явагдаагүй байна. Эднийд бүр хүн чалга. Сайн уу гэрээ. Хайч. Дараагийн гэр бүл бол за энэ хаалхан цоочтой байна юм айл. Зарах гоё штэ. Манайх бас тэр пивиг авсан шин. Вау. Looks so delicious. Манайх явцгаа. Үлэмж нарын гэр бүл рүү явцгаа. Ух, танах нэг юмас ямар хэм авсан.
хүн болгоод хүртээмжтэй байх гэнт бол. Аа. Дандара та таа. Бүх эднийх хас гарч ийнэ. Вау. За ингэ байх байх хорон танилцуулчих. Билээд ингэ орхичих. Их ямар гарч ийнэ. I like it. Тэгээ бид нар бас TikTok хийнэ. Миний TikTok-ийг дагараа. За сайн байна уу та? Сайн байна уу? За та яагаад энэ малгайгаа өмсгөх шийдсэн бэ? Үсээ осуусан болохоор уу? Үгүй ээ, нар хаадаг юм аа, арай том хаадаг. Нар хаанаа юм бол? Нар байгаа байгаа. Маргааш л мантнаа. За зөвлөө. Сайн байна уу? Сайн байна уу? За та яагаад ийм ирээн хувц өмссөн бэ? Мант байгаа нь. Бага ногоо нь миний. Гэхдээ шаарт морт ногоон туяатай шүү. Аа, за. Ногоо. Аа, за. За. Ана сос сос ой сингур юм байна. Би нүч хөтөж хөтж нэг хийлээ гэсэн чи би аав нэ. Хүлэн дээр шүү дээ. Харин тийм ээ. Одоо яг нэг л хүний хүлээж байна. Тэгээд амар шумуултай байгаа болохоо. Би нэр тайцны утаа. Битэрийн битэр зөөрөж гаргаж байгаа утаа. Бут хоёр бол өнөөдрийн хөнлөгч. За одоогор би хүмүүсийн зуны дараа хажирч хийж байна. Аав нас бий давхарсан. Миний утсаар хийж байгаа. За одоо бид нар волейбол тоглох гэж байна. Бид нар төмсдөж байна. За бид нар сайж байгаа төмсдөд яг нэг л хүнийг хүлээж төмслөө. Одоо үрчлээсэн юм ингээ баг нэгэ тасарлаа. Одоо манай өнгөдөөс оранж өнгөс харагдана. Yes. Одоо энэ минь одоо харагдах уу? За улаанаас харагдаж магадгүй юм. Аим шумуултай бүр энэ мен дээр ингээ хатсан за. Би ингээ ил гарцсан байсан чи ингээ битүү ингээ бомбо. 2000 years later. За ингээд бид нар яг өнгөнгөр нь сая танилцуулаад эндэ орсон байгаа. Тэгээд одоо бид нар бөөнөрөний зургаа дараачаа. Тэгээд 1 2 3 гээд дайрна. Тэгээд одоо бөөнөрөгөө зургаа дараах гээд аа. Ингээд секунд дээр тав гүн. Яг бид нар бүгд нэгээд бишэн зогсчих. Энд байгаагүй юу? За ингээд За одоо энэ хөөбэн. Одоо би юм нэг цацэрэг байлгаа уу. Окей. Одоо штэ. Маа тавчуд найхан дээрээ пивтэд үлдсэн. Тэгээд бид нар ингэж суух гэж. Арай нэг юм аргалж болохоор хэдийг аваад. Ойрхон бэшин руу явж байна. Аа тийм нэг ингэ ярьдаг. Одоо бүртээ автагаа ярьж үзв. Надаа. Ярьчихно. Тэр бид хоёр амар их юм асан. Энд чинь залуучийн уцаах баг гинэ. Окей, за одоо хүүхдүүд нь ингээд байшинд ороод ирсэн байна. Танад тийш шүтөөг үгүй. Санаа бүгд хаяаш ирээд тассан. Ээ чи гэсэн шүтөөг үгүй гэд усны хэм гаргах. За ингээд орд цаа бид нар ингээд гэрээсээ хөнджлөхөд тавьчихсан. Би мо ганхын үү. Хагаал. Би үл хаваа болох юм. Уцаарэ, уцаарэ. Бэ чамгу. I'm not too poor. Trying to fit in. Okay, we're gonna remove our makeup from our face. Гэтэ энэ бид гурваас гацаараа бийл нүрэ бодсон байгаа юм байна.
Бутгай арилгангаа энэ хоёрыг хожиж. Би энэ хоёрыг зөв нэг гараар очдоо. Оо яна. За ингээд бутгай арилгачлаа. Тэгээд энэ хоёрыг газ хожижод тэгээд голын усаар очиж нүрэ угана. The next day. Тэмээлээ гана өмссөө лөө. Нүр гараа угаагаад хөөрхөн болох гэсэн чи цай цай мартчихжээ. Тэгээд бутгай байшин угаа явчихин. Таран. Миний нүдэн дээр баг шумуул шиг юм хатцсан байсан. Тэгээд жоохон хавцсаг яг энэ. Гэтэ яг нүрэ бодсон чи нэрэл дээр санагдлаа. Хосис. Нихтээ. За ингээд би хожоод манай бүртээ 30 болоод хожигдсан. Тэгээд миний эмгийг хийж байна. Миний юм содогоор уу. Миний хам содогоор уурах байна. Хайда бүр яг айлхны дэв шв. Амар шидэ гаргаж ингээд нүдэн ингэж. Тэгээд надад амар таалагдсан юм нь болохоор ингээд ургамал тэрдэм байлээ. 5 литрээ савд гээ. Ургамал тэрдэ савд хийсэн байлээ. Тэгээд энэ их таалагдсан. Бүртээ ингэж сайн бичсэн даа наваг. Наа ингэ цагаан бодоол хүмсцэн багт юм халтар өөхөд ингэ бичсэн. Хараа. Бүт хийхтэй гоё. Тийм ээ. За бид нар одоо хүнд хоол идсэн. Тэгээд тэр хорхогоо шингээж оноогоор агарын тэнц тоглож байна. Тэгээд би сая тоглоод хожигдоод аав ер нь бол хожоол хожоол яваад байна. Юу ч хожигдсангүй. Би нэг хожигдоод одоо зураг дараад сууж байна. Аав зураг дараа гэсэн. Тэгээд камераар ингэж харагдчихин. Гэтэ танаас цаа харагдахгүй юм л та. Бид нар саа ингэж тенс тоглосон чи бүр аим хүлрөө. Тэгээд ёо. Тэгээд бүртээ бит хоёр үсэн явгаад. Сэтэл янтын тест. Аа миний одоо бид нар явж тоглоом тоглох гэж тэгээд чагналтай гэсэн. Тэгээд тоглоомын бичгээс цахилгаан өрөд таа. За за. Дөрөв тарсан 5000 за би арыг хочно за явсан всё птицэл тийш тэр зэгэр үлдээ тийш дөрөв таа чи юу мэдээсэл хийж байгаа байхгүй болбол тоглолт ээ Тэгэн хүрхгүй байсан. Тэгээд миний ус. Бүгнээс авалт бат тоглосон чинь ингээд дороо орох гэж цэллээд хэлээ юмудаа ингээд хураагаад одоо буцаа хашиж байна. Өнөөдөр ч ингээд халуусан болохоор амар гоё юм байна. Ялгааг нь харчихна уу? Би синематикаар бичиж байна. Гугэрэ бороо чинь. Ангай. Тата. Ийг тата, ийг тата. Яна. Яна. О, мандаг.